Тэгээд дараагийн бичлэгээр уулзъя. Маш их баяртай байна. За, ингээд бичлэгэндээ орцгооё. За, би эхлээд ингээд ийм яах вэ? Хүрээд ирэхээр миний суралцсан бол гэсэн чинь цахь хажууд цаазуу байдал авчирсан гэж Нүдний шил хэлсэн зүйлээс. Би бол заримдаа гоё гадаа амьдардаг байгаа жоохон л гоё л доо. Чи хагас нэрээ баригдаж байна. Би тэр бодит амьдрал дээр би ингээ гадаа мата амьдардаггүй шүү. Бас ингээ буруу ойлгоод байдаг хүмүүс байдаггүй байдаг шүү. Өөрийнхөө мэдрэмжээ мэдрэхээр ингэж хэлсэн байл үү дээ. Яг хэн байдаг юм бэ? Энэ одоо ямар гэж Тэр нь сансаартмал уйтгартай Отоко шиг лүүзер царайтай гэсэн байдаг. Хм? Садаконы дүүдэд цөөн тохиолдож байна. Дууссан дахиад л олжжээ. Нүдний шил үжилтийн тулд хэд хэд авч явсан. Одоо би булчингаа сайжруулах гэж байна. Энэ Харин тийм. Би холиудаж явсан чинь нүдний шилтийн цагаан тамхи Бас. тохиолдол юм аа. Ийнхүү манай Тэс мураахан нэг манд гэдэг. Дахиад яг хэрэгтний мэдж байгаа болохоор сонин царайтай хажуу тийшээ харахад Садаконы бас лекц эхэлсэн байдаг гэнэ. Ямар ч цартай эхчүүд байгаа зөв замд нь оруулахаар шийднэ. Гэхдээ сүүлдээ найз нөхөд чинь үнэ байнгын дагдаг шүү дээ гэд өөрөө бас Садаконыгийн дүүгийн дотор очсон болдог. Тэр үнэ хоёр нь хамжаагүй. Чи байсан юм уу? Муухай тань гэж бариад бичдэг юм аа. Харин суралцдууд нь өсөө хүртэл өшиглөж байхдаа энэ хоёр ч бас асан шүү гэд мартаж Бам брам барам бам бам. Удахгүй нэрээ шинэ жил болгож байгаа. Тэгэхээр ийм юм ингээд тавьчих. Болоо уучлаа сайн таарсан. Ээж аав нь багт болохоор энэ хоёрыг татсан аргагүй. Цаг цаг нь болоод шалцаад ирвэл худлаа ярьдаг. Садаконы дүүтэйгээ харах ганцхан ярьсан. Тэд цогтой болоод эвгүй цогтой болсныг санаж байна уу гэв. Цогтой боловч түүний дуртай байгаагүй. Яа, за, дараагийн бичлэгээр би нэг 99 night дээр нэг тоглох байгаа. Тэгэхээр тэрний дараачин дээр нь би Minecraft нэг тоглоно. За. Хүний амралт эхэлжээ. Манай За, нэр би волейбол цаг тоглолтыг. Найзтайгаа болъё. Ийшээ тийшээ явъя гэж загнасаар байгаад бөөндөө дахиад явах боллоо. Уг нь чавал зөвхөн ярихаар болов. Даанч хэмээн ч явцад таалцсангүй.